Viso Beauty компани зүгээс гаргасан вакцины үйлчилгээ гэж юу вэ? За, нэгдүгээр вакциныг танилцуулъя. Арьс нь маань суларсан, нэлээд хөрчлөө өссөн. За, энэ хавийн ч юм уу уруулын гурвалжин, давхар эрүү, хүзүү, чихний энэ хэсэг байдаг. Гэхдээ үрчлээ. Маасаараа суларсан. За, өнгөө алдсан арьстай хүмүүс зориулаад чангалах үйлчилгээний багц байгаа. Үр хорхоо масктай үйлчилгээ. За, хоёр дахь нь болохоор их түгээмэл тохиолддог нөсөө толботой. Бас одоо яг нөсөөний улирал шүү дээ, эд үед давтагддаг удирлын чанартай гардаг. За, дээрэс нь бор бор толбонууд гарсан, нүхтсэн. За, магадгүй та сорвтой. Эсвэл арьсны ч өнгө борлоод яг нөө үндсэн өнгө сэргэж харагдахгүй байгаа. Тийм арьстай хүмүүс зориулаад MI5 cell гээд багц гаргасан байгаа. За, хоёр төрлийн багцсан дээрээ яг одоо урамшуул зарлаж байна. 20% урамшуул зарласан байна.